Ярихгүй. Зүгээр, зүгээр. Зүгээр. За, өнгөрсөн бичлэгээр хэлсэнчлэн Мөхтия бид хоёр нөгөө нэг яах байгаа гэсэн шүү дээ. Чам надад тасаад ингээд аялах байгаа гэсэн шүү дээ. Аялах байгаа гэж дээ. Зүгээр нэг амралтын газар очиж нэг өдөр байчхаад ирнэ гэсэн шүү дээ. Тэрийгээ хийсэн. Тэгээ очичоод юу хийсэн талаараа бичлэг хийгээгүй. Гэхдээ л би ийм Squid Game юм олж харсан байхгүй. Тэгээд аймар авмаар санагдаад авсан юм аа. Ийм гарч ирж гин дугуй дүрстэй юм байна. Ваа. Ийм хоёр юм гарч. Дахиад хэдийг аваад энэ хоёртой ингээ нийлүүлээд ингэж тоглолт юм байна. Нөгөө нэг Squid Game-ийн дон гэх. Ийм картууд гарч ирж байна. Шин шаг гарч ийн. Тэгээд ингээ Мөхтия бид хоёр очоод тэгээ бичлэг хийчихсэн чинь андаа яах юм бэ гэд тэгээ бид хоёр бичлэг хийгээгүй. Тэгээд нөгөө парк явна, бас дараа 7 хоног 8 сарын 17-нд миний төрсөн өдрөөр парк явахаар болсон. Энэ хоёр надад нэг аймар гоё санагдсангүй. Энд нь жоохон үнэтэй авсан. Гэхдээ ямар хамаатай бэ, нэг юм үнэтэй аваач. Тэгээ одоо би нэг ингээ гэрийн сувенир болгоод тавина. Энийг нь агаадаа өгнө. Манайгаа иймэрхүү юмаар аймар тоглодог. Тэгээд ингээд бид хоёр ингээд парк явахдаа манай найз бас битгий влог болгож оруулаа гээд тэгсэн. Яагаад гэвэл ингээд нөгөө аймар чөлөөтэй байж чадахгүй гээд тэгсэн байхгүй. Тэгээд би ингээд энийг unboxing бичлэг гэж оруулна. Баяртай.